30 том байгууллагын судалгаа, 4 улсын хурлын тогтоол, 5 удаагийн засгийн газрын тогтоолыг л үндэслэж байгаа. Оюунгэрэл дарга сүүлд Дэлхийн банкных байхгүй гэлтхээ. Одоо яг өмнө ингэж би бариад суугаад пэйжин дээр нээлттэй тавьчихсан шүү дээ. Яг энэ 176 дугаар нүүрэн дээр энэ Туулын хурдны зам гээд ингээд хаалтайгаа мэдээллүүдийн дэлгэрэнгүй ингээд тавьчихсан. А энээс эдийн засагт нөлөөлж байгаа нөлөөллүүдийн ингээд тооцоолцсон Дэлхийн банкны одоо ингээд тайлан байж шүү дээ. Туулын хурдны зам 35 км гэдэг ингээд тараасаараа. За тэгээд нэг жилд буюу одоо ингээд сүүлд ингээд 21-ээс 25 онд бид нар 8.5 тэрбум долларыг түгжрэлийн нөлөөнд алдсан байна гэдэг. Ингээд энэ Дэлхийн банкны Almec гэд компани шалгарсан хамгийн сүүлийн тооцоо. Энэ шиг би өмнө ухах юм бол надад олон улсын байгууллагын 30-аад судалгаа. Тэгэхээр би Оюунгэрэл дарга ингээд худлаа яриад байгаа байхгүй. Би Оюунгэрэл даргыг бол хүндэтгэдэг. Одоо хувь хүний хувьд одоо хүндэтгэж явдаг. Үйл орж ирээд л явган зам дээр халтираад байна гэсэн. За ингээд хотыг эрдэнэ альтернатив олох ажил явагдаж байна да. Өвөл босгож байдаг. Альтернатив замаар ямар явах юм бэ? Оюунгэрэл дарга ингээд эфир төгсөн жоохон цаг дээр улс төрждөг юм байна, улс төржихгүй юм байна. Би одоо ийм настай их ах наргаа хүндэтгэж байгаа байхгүй. Та маань одоо ингээд нас масаа ярихаа улсын орноо насаа ярихаа больё, ялгаагаа ярихаа больё. Одоо ингээд өөр хэрүүл хийхээ больё. Зөвхөн туулаа яриад ах юм аа. Зөвхөн туулаа ярь.